Монгол орны хувьд мал аж ахуйн салбар нь эдийн засгийн болоод хүнсний гол их үүсвэрийн нэг мөн. Энэ салбар нь нийт экспортын орлогын 10 орчим хувь, нийт хөдөө аж ахуйн бүтээгдэхүүний 80%-ийг эзэлдэг төдийгүй ажиллах хүчний 35 орчим хувь нь энэ салбарт ажилладаг юм байна. Малчид мал аж ахуйгаан уламжлалт нүүдлийн маллагааны зарчмаар эрхэлдэг онцлогтой. Монгол улс өргөн уудам газар нутгаар хөрш орнуудтайгаан хилдэг бөгөөд энэ нь хил дамжин халдварладаг мал амьтны халдвар төвчний халдвар гарах өндөр эрсдлийг бий болгож байна. Хил дамжин халдварладаг халдвар төвчний нэг жишээ нь хонь ямааны цэцэг өвчин юм. Энэ нь эдийн засагт их хэмжээний хор хохирол учруулдаг, гэрийн тэжээвэр эмтдийг өвчлүүлдэг цэцгийн төрлийн өвчин билээ. Мэдрэмтгий мал амьтдыг 70-аас 90% өвчлүүлдэг, вирусын хоруу чанараас шалтгаалж 5-аас 10% хүртэлх үхэлд хүргэдэг юм. Бусад вирусын халдвартай, тухайлбал бог малын мялзан төст өвчний халдвартай давхцсан үед нас гүйцсэн малын үхэл 90% хүрдэг байна. Монгол оронд анх 1930 онд хонь ямааны цэцэг өвчин бүртгэгдсэн байдаг. А тэгээд түүнээс хойш 1967, 1977 онд бүртгэгдсэн байж байгаад 2007 оноос одоо малын гоц халдварт хоньны одоо цэцэг өвчин бүртгэгдсэн. А хоньны цэцэг өвчин өөрөө одоо бас малын гоц халдварт өвчин олон улсын одоо гоц халдварт өвчин зэрэгэлд ордог өвчин учраас одоо бид хоньны цэцэг өвчнөд тэмцэх стратеги боловсруулад тэмцэх арга хэмжээг одоо хэрэгжүүлээд ингэ явж байгаа юм аа. Өнөөгийн байдлаар бол одоо Монгол улсад 2015 оны 1 сарын 15-нд гарсан онцлогдсоноос хойш одоо 7 аймгийн 50 гаруй суманд одоо онцлогдсон байгаа. Хонь ямааны цэцэг өвчин нь дэлхийн мал амьтны эрүүл мэндийн байгууллагын мэдээлэх өвчний жагсаалтад орсон юм. Уг өвчний үүсгэгч нь поксивирусын язгуурын каприпокс төрлийн үүсгэгчээр үүсгэгдэг ДНХ-г агуулсан байдгийг. Хонь ямааны цэцэг өвчнөөр гэрийн тэжээвэр болон зэрлэг хонь ямаа өвчлөдөг. Бага насны ядарч доройтсон мал болон бусад өвчний халдвар авсан мал илүү мэдрэмтгий байна. Тархавар зүй. Энэ өвчин нь дэлхийд нэлээд тархсан бөгөөд дэлхийн мал амьтны эрүүл мэндийн байгууллагын мэдээлснээр Африк тивийн Эквадороос хойш хэсэгт ойрхот орнод Турк, Иран, Ирак, Афганистан, Пакистан, Энэтхэг, Непал, Хятадын зарим хэсэгт мөн Бангладеш, Казахстан, Оросын холбооны улс зэрэг улсуудад бүртгэгдсэн байна. За Монгол улс бол одоо газар зүүн байрлалын үед одоо бүгд найрамдах Хятад ард улс, Оросын холбооны улсад одоо хил залгаа байрладаг. Далаад гарцгүй ийм орн байж байгаа. Манай хил залгаа орнууд ялангуяа одоо бүгд найрамдах Хятад ард улсад бол одоо хил дамжин халдварлах халдвар төвчин бол одоо нэлээд гардаг. Тухайлбал одоо малын гоц халдвар төвчин, шүлхий, хонь ямааны цэцэг, бог малын мялзан төс төвчин гэх мэтийн одоо өвчнүүд бол одоо нэлээд мэдээлэгддэг. Мөн Оросын холбооны улсад хил дамжин халдварлах өвчнүүд бол одоо дэлхийн мал амьтны эрүүл мэндийн байгууллагууд бол одоо мэдээлж идэг. Энэ ч утгаараа одоо Монгол улс бол газар зүүн байрлалын үед одоо хил дамжин халдварлах өвчний өвчин орж ирэх, дахин гарах ийм эрсдэл бол одоо өндөр байдаг. Үүний нэг жишээ болох одоо хонь ямааны цэцэг буюу малын гоц халдварт энэ өвчин 2015 оны 1 сараас эхлээд одоо Монгол улсад голомтлон гарч байна. За дэлхийн малын амьтны эрүүл мэндийн байгууллага буюу одоо бидний хил заншаар OIE-гийн мэдээлснээр 2015 онд одоо тухайн өвчний халдвар бол бүгд найрамдах Хятад улсын одоо Тайван одоо бол нэлээд бүртгэгдсэн байна. 2010 оноос хойш бараг 300 шахуу тохиолдлын Тайванд бүртгэгдсэн байна. За Грект гарсан байна. Грект 162 голомт бүртгэгдсэн. Израильд 3 голомт, Казахстанд одоо 5 голомт бүртгэгдсэн байна. 2016 онд одоо дэлхийн мал амьтны эрүүл мэндийн байгууллагын мэдээлж байгаа одоо манай одоо хойдлын хөрш Оросын холбооны улсад уг өвчний одоо 14 голомт гарч энэ өвчнөд тэмцэх арга хэмжээг болоо хэрэгжүүлж байгаа тухай мэдээлсэн байна. Үүсгэгчийн физик химийн тэсвэрт чанарын тухайд. Цэцгийн үүсгэгч нь бусад вирусыг бодвол гадаад орчин, малын бие махбод, түүхэн эдэд удаан хугацаагаар идэвхтэй хадгалагдана. Тухайлбал температур 56 градуст 2 цаг, зарим тохиолдолд 65 градуст 30 минут өндөр шүлтлэг болон хүчиллэг орчинд амархан идэвхэн алддаг юм. Өөрөөр хэлбэл 2% давсны болон хөхрийн хүчилд 15 минут тэсвэрлэнэ гэсэн үг. Ариутгал халдвар гүйжүүлэлтийн бодист фенолын 2% 15 минут идэвхэн алдана, натрийн сульфат болон вирконы 2%, йодын 1, хлорформ формалины 1, эфирийн 20%, натрийн гидрохлоридд мэдрэмтгий. Гадаад орчинд амьдрах чадварын тухайд нь хэлбэл нарны шууд тусгалд мэдрэмтгий, малын бие дэх хуурай 5 хогжруу, үс ноосонд 3 сар хүртэл, бохирлогдсон гадаад орчинд сэрүүн агаарт 6 сар хүртэл хугацаанд амьд байх чадвартай юм байна. Халдвар дамжих замуудын хувьд хонь ямааны цэцгийн халдвар ихэвчлэн ойр хавьтал болсон үед амьсгалын замаар дамжина. Мал халдвар авснаас хойш 1-7 хоногийн дараа буюу дархлааны эсрэг бие үүссэнээс хойш халдвар тарах эрсдэл нь харьцангуй багасдаг юм. Зарим тохиолдолд салс бүрхүүл гэмтсэн арьсаар дамжих боломжтой. Харин архаг байдлаар халдварласан мал тээгч болох нь нотлогдоогүй. Шууд ус байдлаар буюу өвчин мал амьтныг гардан эмчлэх, тэжээх явцад хувцас, малын тоног хэрэгсэл, ноос ноолуур, арьс, вирусаар бохирдсон хашаа хороо, тэжээл, хэвтэр бууцаар халдвар тархна. Маш бага тохиолдолд шууд ус замаар зарим төрлийн шавжаар тархаж болно. Өвчний илрэх шинж тэмдэг нь өвчний нууц үе Дэлхийн мал амьтны эрүүл мэндийн байгууллагын хуурай газрын амьтны эрүүл мэндийн кодын 14 9 1-д тодорхойлсноор хонь ямааны цэцэг өвчний нууц үе 21 хүртэл хоног үргэлжилдэг байна. Өвчний эмнэл зүйн шинж тэмдэг нь тухайн малын онцлог, вирусын хоруу чанараас шалтгаалаад хөнгөн хэлбэрээр болон хүнд хэлбэрээр илэрч болно. Илэрх шинж тэмдэг. Цэцгээр өвчилж байгаа хонь ямааны биеийн халуун 40 градус хүрч 1-5 өдрийн турш үргэлжилнэ. Цэцгийн булд руу нэхлээд баг зэрэг хавгансан ягаан өнгөтэй дугуй хэлбэртэй тууралт байх ба 2-5 хоноод улаан хүрээтэй хатуу гөвдрүү биеийн нэмгэн арьстай өсгүй хэсэгт буюу пигментгүй газруудад тод харагддаг юм. Өвчин хүндэрсэн үед тууралт гөвдрүүнүүд хоорондоо нийлж арьсны ихээхэн талбай гэмтэхийн дээр идээд өрөвсөл хавсардаг. Гөвдрүү орчмын арьс үхчиж яршаад эдгэхтэн сорив үлдээнэ. Үүнийг монголчууд хар цэцэг гэж нэрлэдэг бөгөөд ихэвчлэн хург ишгэнд тохиолддог байна. Хоёр дахь халдвараар хүндэрснээс үхлийн хувь нь өндөр байна. Хээлтэй хонь цэцгээр өвчилсөн үед халдвар нь ихсээр дамжиж хээл хаях, үгсэн төл гарах зэрэг шинж тэмдгүүд илэрдэг байна. Хонь ямааны цэцэг өвчнийг эмнэл зүйн шинж тэмдгээр болон лабораторийн аргаар оншилдог. За, илэр шинж тэмдгийн хувьд бол маш тодорхой байдаг. Вирусын онцлогоос хамаарч тухайн малын одоо нэмгэн арьстай хэсэг, сууг цай сүлний хэсэгт бол гөвдрүү гардаг. Цэцгийн тов руу гэж манайх ярьдаг. За, мөн одоо онцлог шинж тэмдэглэл нүдний салс зүрхүүл дээр нэлээд том шархлаа үүсдэг байгаа. За, бус өвчнөөс ялгарх нэг шинж тэмдэг нь бол тухайн гөвдрүү гарсны дараа 4-5 хоног, 4-7 хоногийн дараа бол энэ гөвдрүү арилж улмаар одоо хар тав үүсч хатаж ундаг байна. Хүн өвчлөхгүй. За, хүн бол малчид, малын эмч нар, за тэгээд мал бүхий иргэд, за тэдгээрийн хувцас хэрэглэл, за машин тоног, машин техник, тоног төхөөрөмж, хашаа сарвчаар ингээд бусдаа малд бол дамжих юм эрсдэлтэй. За, лабораторийн онцлогоонд хамгийн анхны шатнаас дээж авч байгаагаас дээжнээс бол шинжилгээний үр дүн маш их шалтгаалдаг байгаа. Тийм учраас одоо аймагт байна уу эсвэл сумын төвшөнд хамгийн анхны мэдээлэл бол сумын эмчт очиж байгаа. За, сумын эмчээс газар дээр нь очиж үзлэг хийгээд дээж авахдаа тэр авч байгаа дээжийн чанараас манай шинжилгээний үр дүн маш их хамаардаг учраас тэр шинжилгээ дээж авч байгаа эмч маань лабораторийн шинжилгээний шаардлага хангах ус дээжийг бид нарт авч илгээх нь маш их чухал байдаг. За, энэ манай энэ улсын боломжийн 26 төв лабораторид бол Монголд ганцхан байдаг. BSL 3 дугаар зэрэглэлийн лаборатори байдаг. Энэ нь бол бие аюулгүй түвшний 3 дугаар зэрэглэлийн лаборатори юм аа. Энэ лабораторид бол цэцэг болон шүлгийн гоц салбар төвчнүүдийн бүх төрлийн онцлогоо бол хийгддэг. Аливаа ер нь хил дамжаа халдварладаг гоц салбар төвчний үед, мал амьтны гоц салбар төвчний үед манай тохиолдол гарсан тохиолдолд одоо дэлхийн мал амьтны эрүүл мэндийн байгууллагын лавлгаа лабораторид явуулж баталгаажуулдаг. Тухайлах юм бол одоо энэ цэцэг өвчний тохиолдлын үед дэлхийн мал амьтны эрүүл мэндийн байгууллагын лавлгаа лаборатори болох Английн Propriety лабораторид дээж илгээж баталгаажуулсан. Бидний шинжилгээний үр дүн маань олон улсад хүлээн зөвшөөрөгдөхүйц олон улсын түвшинд онцлогын шинжилгээ маань хийгдэж байна гэдгийг баталгаажуулж өгч байгаа. Өнөөгийн нөхцөл байдал. 2015 онд Сүхбаатар аймгийн баруун урд суманд 2015 оны 1-р сард онцлогдсоноос хойш Сүхбаатар, Дорнод, Хинти, Дорноговь зэрэг 4 аймгийн 16 суманд 38 голомтоор 1431 мал өвчлсөнийг зааврын дагуу устгах, эрсдэл бүхий бүс нутгийн өвчлөмтгий мал сүргийг вакцинжуулалтад хамруулах ажлыг тус тус зохион байгуулсан байна. Өвчний эрсдэл өндөр байгааг харгалзан биокомбинатад вакцин захиалж худалдан аваад голомттой нутгийн малыг дархлаажуулалтад хамааруулсан юм. 2016 оны байдлаар Хонь Ямааны цэцэг өвчин Сүхбаатар аймгийн Сүхбаатар, Мөнххаан, Асгад, Төвшин ширээ, Баян дэлгэр, Төмөн цогт, Халзан, Баруун урт, Уулбаян, Эрдэнэ цагаан, Дариган зэрэг 11 сум, Хинти аймгийн Цэнхэр мандал, Дэлгэр хаан, Баян овоо, Дархан, Батнурав, Баян хутаг, Баян мөнх болон Баян адарга зэрэг 9 суманд, Дорнод аймгийн Баян түмэн, Матад, Сэргэлэн, Хэрлэн, Халахгол, Хөлөнбойр, Гурван загал зэрэг 7 сум, Төв аймгийн Баян дэлгэр, Мөнгөн морьд, Эрдэнэ, Баян чандман, Сэргэлэн, Баян цагаан, Баян Алтанбулаг, Баян жаргалан, Архус зэрэг 10 сум, Дорногов аймгийн Замын үүд, Сайн шанд, Далан жаргалан, Эрдэнэ, Сайхан дулаан, Дэлгэрэх, Улаанбаатарх, Айраг зэрэг 8 сум, Дундгов аймгийн Цагаан дэлгэр, Баян жаргалан, Говьгтаал, Сайн цагаан зэрэг 4 сум, Улаанбаатар хотын Баян зүрх дүүрэг нийлсэн нийт 7 аймаг нийслэлийн 50 гаруй сум дүүрэгт хоньны цэцэг өвчин тархсан болох нь улсын мал эмнэлгийн ариун цэврийн төв лабораторийн шинжилгээний дүгнэлтээр тогтоогдоод байна. Уг өвчний халдварыг хяналтанд авч устгахад засгийн газраас тодорхой арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлж байгаа хэдий ч үүнийг үр дүнтэй хэрэгжүүлэхэд иргэд, мал аж ахуйн салбараас ашиг хүртэгч хувь хүн, байгууллага, аж ахуйн нэгжүүдийн оролцоо нэн чухал билээ. За, хоньны цэцэг өвчний энэ удаагийн тохиолдол маань одоо 2015 оны 1-р сарын 10-нд Сүхбаатар аймгийн Баруун урт сумаас анхны дээж манай лабораторид хүргэж ирсэн байгаа. За, дээж лабораторид хүргэж ирээд лаборатори онцлогоор хоньны цэцэг өвчин мөн болох нь онцлогдоод, за түүнээс хойш одоо нийтдээ 6 аймгийн Улаанбаатар хотын нэг дүүрэг хамруулсан нийт 200 гаруй тохиолдлын дээжүүд манай одоогор шинжлэгдээд байгаа. А тэр анх Баян дэлгээс гарсан шалтгааныг бидээс тодруулахад болохоор Сүхбаатар аймгийн Халзан сумаас Баян дэлгэр сум бол тэр айл болохоор хутсан ураг аман дээрээс нь үржлийн мал худалж авсан байдаг, хонь худалж авсан байдаг. А тэгээ энээсээ үсээ тэр нэг шинэ ус гэдэг газар 10 гаруй айл нутгалж байгаад намар нүүсэн байгаа. А ингээд намар нүүсний дараа бид нар бол 12-оос хойш бол хонд нь бас одоо нүд нь өвдөх, тийм зүйл заваар нь одоо байж исэн тууралт гарах энэ төр асуудал гарсан. Тэгээ тэрийг бол хойд малчдуулах анзаараагүй байж байгаад а сүүлдээ жоохон болох байгаад ихээр зэрэг сумаар нутагтаа бол мэдгэдсэн ийм асуудал байна. А сүүлд нь бас одоо сумдууд гарч байна. Тэр утга манай аймгийн хаавгаар Баян чандуу сумд гэдэг. Манай айм одоо Улаанбаатараас хойш баруун хошоо сум тэр а тэгээд энэ Баян цогтмог сумдууд гарч байгаа, Алтан булаг. Энэ бол дандаа нүүдлэр гарч байгаа. Манай аймагч бас нодон жил нэлээ цаг агаа нэлээ хүндрэлтэй байсан. Тэгээд ихэнх сумдуудаас бол нэлээ тооны малчид бол Хинтээ аймгийн одоо Хэрлэн Баян улааны хотод жилийн газар бол бусад газрууд очиж өвөлдсөн байгаа. Мөн хавардсан. Тэгээд тэрнээсээ болоод тэнд бол мал халдвар аваад тэгээд эргээд наашаа нүгэд одоо ингээд ялангуяа бол хавар 4 сараас хойш гарсан одоо Алтан булаг, тэгэл Сэргэлэн, 100 мод гэдэг сумдад гарсан халдвар өвчний голомт бол дандаа нүгдлэр тамжиж орж. Дандаа нүгэд Хинтээ аймгийн баруун зүгээс зүүн зүгээс нүүж ирсэн энэ одоо айл өрхүүдээс гарч байгаа. Ер нь бол хамгийн анх одоо 2006-аас 7 он шилжих 12 сард бол одоо Хинти аймгийн Галшир суманд бол одоо уг өвчин бол анх онцлогдож байсан. За үүнээс хойш 2015 оны 1 сараас эхлээд Баян сумаас одоо эхлээд нийтдээ бол 8 суманд бол одоо уг өвчин бол голомтлон гарсаа. За ерөнхийдөө энэ дэр одоо яагаад гарах болох шалтгаан гэхээр юу гэхээр энэ хүн малын шижил хөдөлгөөнтэй одоо маш их холбоотойгоор энэ өвчин бол одоо гарч иж байна. Тухайлах юм бол одоо тэр 2007 онд Галширт гардаг цэцэг өвчний хувьд бол Сүхбаатар аймгийн Асгад сумаас амьд малын одоо туурын яг замаар бол одоо ингэж халдварлан тархаж гарсан байгаа. За Баян сумын хувьд бол одоо Баян сумд морин уралдаалга зохион байгуулсан болж энэ өвчин бол одоо гарч. За бид нар бол одоо тэгээ урьдчилан сэргийлэх, за цонхтон дарах ажлыг бол зохион байгуулж ингэж бол одоо ажилласан. 2015 оны 1 сард өвчин гарснаар бол бид нар аймгийн онцгой комиссоос аймгийн тагнуулын байгууллагыг болон одоо тэр онцгой комиссийн шийдвэрээр бол ажиллуулсан. Тэгээд энэ шийдвэрээр ажиллуулахад бол ер нь бол анхны цэцгийн голомт бол одоо манай аймгийн баруун урт суманд гарсан ч гэсэн үсэрхийлээд одоо дараа нь баруун юу Хонгон Баян-Дэлгэр сумдад бол маш олон хэмжээгээр мал өвчсөн байгаа. За энэний гол их үүсвэр нь Дорногов аймгийн одоо дэлгэрэх өргөн сумдад бол энэ өвчин бол өмнө нь гарч исэн юм байна. Тэрнээс бол малчид нөгөө малдаа малынхаа эмчид хандахгүйгээр одоо тухайн үед шөвг яр гэдэг өвчнөд хандуураад антибиотик эмчилгээг хийгээд ингээд яваад байсан нь нөгөө одоо хөдөлгөөнөөр бол энэ өвчин бол тархаад тэгээ Сүхбаатар аймгийн одоо малд талдвар тархсан хойно нь бол энэ мэдээлэл мэргэжлийн байгууллагад ирсэн байгаа. За тэгээд нэгдүгээр шалтгаан нь энэ. Хоёрдугаарт нь малчид болохоор гоц алдарт өвчнийг одоо шүлхийтэй адилтгаад за шүлхийгээс бол гайгүй. Энэ одоо цэцэг бол гайгүй гэдэг хандлагаараа жаахан тийм ач холбогдол бага өгсөн. Яагаад гэвэл одоо мал нь их хэмжээгээр хорогдохгүй, мал их хэмжээгээр одоо сүлдэж ороодохгүй нууц үед нь байжгаад одоо 2-3 хоногт хөнгөн шинж тэмдгээр өвчлөөд өнгөрдөг учраас ийм байдлаас болоод өвчин тархсан. Монгол орны 6 аймгийн 50 гаруй суманд голомтлон гараад байгаа гоц халдварт хонь ямааны цэцэг өвчнийг цаашид тархаахгүй байхын тулд чухам юу хийх ёстой вэ? Өвчний сэжиг илэрсэн болон халдвар гарсан тохиолдолд малчид, мал бүхий иргэдийн үүрэг оролцоо, мэдээлэх зарчим, малын эмч, мал эмнэлгийн байгууллага, төрийн захиргааны байгууллагын үүрэг оролцоо чухам ямар байх ёстой вэ? Хонь ямааны цэцэг өвчнөд тэмцэх ажил, малын удмын сан, эрүүл мэндийг хамгаалах тухай хууль, мөн гамшигаас хамгаалах тухай хууль, бусад холбогдох хууль тогтоомжоор зохицуулагддаг. Онш батлагдсны дараа одоо бид бол одоо улсаас вакцинжуулалтын ажлыг зохион байгуулна. Энэ хүрээнд мөн одоо устгасан малын ариутгах шалруугжуулах, хашаа хороог ариутгах шалруугжуулах гэх мэтчлийн шаттараас арга хэмжээ авч хэрэгжүүлдэг. Тийм учраас манай малчид мал бүхий иргэд өвчний шинж тэмдэг илрэнгуут одоо малынхаа эмчид мэргэжлийн байгууллагад хандах шаардлагатай. А мэргэжлийн байгууллагын одоо дүгнэлтийг үндэслээд төр захиргааны байгууллага авч хэрэгжүүлэх арга хэмжээ нь хуулиар заагдаад өгсөн байна. Гоц халдварт хонь ямааны цэцэг өвчний халдвар гарсан үед төрийн захиргааны байгууллагууд ямар ажил зохион байгуулах вэ? Улсын онцгой комисс бол гамшиг үүссэн салбартай хамтран ажилладаг. За тухайн гамшиг үүссэн салбар маань мэргэжлийнхээ дүгнэлтийг гаргаад бидэнд танилцуулна. За тэгээд одоо авах ёстой одоо боломж дарах хэмжээнийхэн талаар хүсэлтээ гаргана. Үүнийг нь одоо маш яаралтай үзээд судалж үзээд энэ онцгой комисс шийдвэр гаргадаг. Онцгой комисс бол маш хурдан шийдвэрийг одоо тухайн бүр шаардлагатай бол өндөржүүлсэн бэлэн байдал ч одоо зарлж болно. Харин улсын мэргэжлийн хяналтын байгууллага улсын байцаагчийн гүйцэтгэх үүрэг. Мэргэжлийн хяналтын байгууллага ерөнхий үйл ажиллагаа нь бол хууль тогтоомж, дүрэм журам хэрэгжлийг хангадаг ийм байгууллага. За цэцэг өвчин гарсан үед мэргэжлийн хяналтын байгууллагаас цэцэг өвчнөд тэмцэх заавар тусгасны дагуу үндсэн гол ерөнхийдөө бол 20 зэрэг арга хэмжээ хэрэгжүүлж ажилладаг. Мөн малын удмын сан эрүүл мэндийг хамгаалах тухай хуулийн заасан мэргэжлийн хяналтын байгууллагын чиг үүрэг заасан үйл ажиллагаа хэрэгжүүлдэг. Ер нь бол цэцэг өвчин гарсан үед мэргэжлийн хяналтын байгууллагын гол үүрэг бол 20 зэрэг тэмдэглэлийг сахиулах, ариутгал албар хийх, голомтын бүсийг зөв тогтоох, за өвчлөсөн малыг устгах, за вакцинжуулах үйл ажиллагаа хяналтах гэсэн үндсэндээ нэг юм 4-5 чиглэлийн үйл ажиллагаа явуулдаг. Малын гоц халдварт хоньны цэцэг өвчний халдварын голомтыг хяналтанд авах, өвчний вирусыг устгаж, голомт бүхий газар нутгийг уг өвчнөөс эрүүлжүүлэх ажлыг үр дүнтэй хэрэгжүүлэхэд бэрхшээлүүд тулгардаг талаар албаны хүмүүс дуулгаж байна. Тухайлбал их олон асуудал байна л да. Одоо гоц халдварт өвчнөд тэмцэхэд нэгдүгээрт манай мэргэжлийн байгууллагын бүтэл зогтолцоо байна. Шууд одоо босоо удирдлагаар сумын малын эмчийг анхан шатны одоо хувийн малын эмч, сумын малын эмч, аймгийн малын эмч гээд шууд одоо шуурхай арга хэмжээ авах бүтэл зогтолцооны хувьд бас хүндрэл бэрхшээлтэй байна. А тасгийн мэргэжилтэн гэдэг бол тамгын газрын мэргэжилтэн байдаг. Тамгын газрын засаг даргын мэдлэлд байдаг хүн. А хувийн эмч гэдэг бол зөвхөн хувиараа төрийн ажил үйлчлэгээ гэрээ хийгээ явж байдаг. Мал эмнэлэгт одоо шууд харьяалагдах уу гэхээр шууд харьяалагдахгүй. А засаг даргатайгаа гэрээтэй л ажилтдаг хүн. За бид нар болохоор аймгийн түвшинд болохоор хөдөө аж ахуйн газрын нэг бүтцэд ингээд арга хэмжээ хэрэгжүүлээ, одоо дуудлагандаа явъя юм уу, арга хэмжээгээ зохион байгуулъя гэхэд бас нэг хүнд ингээд бүх шатанда дандаа өөр мэрэгжлийн хүмүүст бас зөвшөөрөл авдаг, өөр мэрэгжлийн хүмүүст өнөө үйл ажиллагаагаа танилцуулах ийм бэрхшээл нэгдүгээрт байна. За хоёрдугаарт малчид өөрийнхөө малыг үндсэн хууль заасан мал төрийн хамгаалтанд байна гэдгээрээ дандаа үнэгүй арга хэмжээ авуулсаар байгаад улсаас ирж байгаа арга хэмжээнд ерөөс ач холбогдол өгөө гэсэн. Малын эмч ирээл хийж л байдаг. Энэ манай малд хэрэгтэй ч юм уу ч юм уу энэ хийвэл хийнүз. Бараг зарим малчт нь бол та нар өөртөө хийхгүй юу? Бараг ийм байдлаар ханддаг гэж байна. За хөдөө орон нутагт гоц салбар төвчний 20 цэрэг тогтооход бол бас хүндрэл байдаг. Энэ бол ариутгал халдваргүйжүүлэлтийн бодит цаг хугацаанд ирдэггүй, хөдөлмөр хамгааллын хувцас байдгүй, техник хэрэгсэл хүн хүчний хувьд бол дайчлах тийм боломж бол бас хэцүү. Тэгээд цэцэг өвчний үед бол вакцинжуулалтын вакцины одоо уурц уурч ирж байгаа тохиолдолд бол тэр 20 цэрийн дэглэмийг энэ нутаг оронд бас барьж тогтоож дараагийн вакцины хүртэл барихад бол маш хүндрэлтэй байдгаа гэж бас энийг хэлмээр байна. Энэ урьдчилан зэрэглэх вакциныг бол улс аймагт одоо нөөцтэй байх одоо зайлшгүй юм шаардлага бол зүйн ёсоор тавигдаж байна. Энэ маань одоо яагаад энэ нөөцтэй байх ёстой гэхээр уг вакциныг бол одоо хурганы засаанаас гаргаж авдаг учраас өвлийн улиралд юм уу те хураг гараагүй байхад одоо энэ өвчин дэлгэрхэд бид бол одоо өнөөдрийн байдлаар ихэл одоо урд жилүүдийн байдлаас харахад л вакцины улсад вакцины нөөцгүй ийм одоо байдалтай байх жишээтэй. Тийм учраас энэ урьдчилан зэрэглэх вакцины нөөцийг одоо улс аймагтаа бол бүрдүүлж ажиллах нь нэн чухал байна. Цаашдаа ерөнхийдөө зөвхөн бидний хэлдгээр бол нэгдүгээрт энэ малын шилжих хөдөлгөөн нүүц судлалыг бол онцгой анхаарах шаардлагатай. А хоёрдугаар тэр нүүц судал хийлээ гэхэд тухайн малд бол үзлэг тандалт хийгээд тийм ээ. Болж игэл тэндээс одоо бас шинжилгээний дэж янз бүрийн авах жишээтэй ингээд аваад тэгээд тэндээс одоо ийм хүчтэй малыг бол бас тусгай тийм ч юм уу одоо ингээд үйлчүүлж харуулж явахгүй бол хаа хаамаа замбраагүй тэгэл одоо ус уч юм бол яатсан бэ? Нүүд судал гэхээр ингээд явж байгаа учраас энд бол малчид ялангуяа мал өхөн иргэд тийм ээ эдгээр онцгой анхаарах хэрэгтэй. Тэгээ энэ Монголын одоо уудам тал бэлчээрт шууд одоо ингээд карантин тогтоох арга бол одоо яг нэг нөгөө хомс штэ. Ганцхан тэр малчид өөрсдөө итгэсэн наашлагтай байж хийх юм. Яг дээрээсээ авдаг арга хэмжээ бол цаг үе болоод аваад яваад байгаа ч гэсэн дороод тэр өөрөө яг өөрийнх нь өмч шүү дээ. Өөрийнх нь өмч өөрийнхөө одоо өмчөө яг байдаг юмд нь байлгахгүй, хууль журмаар нь явуулахгүй, нүүх тэгээ одоо тэр вакцинжуулалт өрсөн зэрэглэх юмуд нь тэгж харилцахад хамруулахгүй байгаа энэ малчидтай тооцох хэсгийг л өндөржүүлэх юм чухал. Олон аймаг сумын нутагт голомтлон гараад байгаа хонь ямааны цэцэг өвчний тархалтыг бууруулах, цаашид бусад аймаг суманд тархааж халдварлуулахгүй тулд онцгой байдлын газар, мэргэжлийн хяналтын байгууллага, аймаг сумдын мал эмнэлгийн мэргэжилтнүүд гар бие хамтран цаг алдалгүй ажиллаж байна. Гэвч 20 цээрийн дэглэм тогтоосон үед малчид иргэдийн идэвх сул байгаагаас болоод хэрэгжүүлж байгаа зарим арга хэмжээ, тухайлбал малын шилжит хөдөлгөөн зэргийг хорж тогтооход хүндрэл үүсэж байгаа талаар орон нутагт ажиллаж байгаа мэргэжилтнүүд ийхүү ярьж байна. Энэ шилжилт хөдөлгөөн бол одоо асар их одоо хор хурл учруулдаг. Одоо малын өвчлөл гарчаад байхад одоо шилжилт хөдөлгөөнийг зүгээр тодорхой хэсэг зогсоодог боловч одоо бүрэн одоо шилжилт хөдөлгөөнийг хорих ийм арга хэмжээ муу авагдчихсэн. Тэгээд одоо зүгээр төр засаг маань бас энэ яг өвчний талаараа бас шинжлэх ухаанч байдал одоо дутагдсан юм уу? Энэ тэл одоо морин урал даалга болох жишээтэй ийм одоо нийтийг хамарсан одоо ажлууд бас нэлээ зогсолтгүй явагдаж энэ бас нэлээ энэ өвчний тархалтад бас нөлөөлсөн болов уу гэж боддог. Ийм л байна ингээд энэ дээр их маш замбараагүй энэ бол зөвхөн манай аймаг биш улс орон даяараа бас зохион байгуул шилжилт хөдөлгөөнд сайн анхааруулж 20 цэр юм бас сайн тавих чиглэл авахгүй бол 20 цэр тавьж исэн ч гэсэн тэгээд хажуугаар нь ерөөсөө тэгэл янз бүрийн хулгайгаар эсвэл ачаад живчиж байна шүү. Одоогийн байдлаар бас бид нар нэг газар дээр нь ажиллаад энэ хоёр суманд бол Төвийн засгийн захирамж гараад өндөржүүлсэн бэлэн байдал зарлаад бид нар одоо ингээд 24 цагаар өдөр шөнөгүй байнгын ажиллаж байна. Ер нь бол 2015 онд бол энэ чинь өвөл гарсан. Өвөл гарахтаа бол нөгөө цагаан сарын яг үеэр гарсан. Цагаан сарын үеэр чинь бол манай нийт ард түмний хөдөлгөөн бол ирээний чиглэсэн хөдөлгөөн их байдаг. Учраас ирээний чиглэлийн хөдөлгөөн явсан зам дагуу бол өвчин гарсан. Ирээнээс одоо онгон Дайрганг, одоо Сүхбаатар сум, Ирэнээс Доронтыг дамжиж, Доронтын машинууд ч бол одоо Сүхбаатар сум баруун уртаар ингээд халзан ингэж баянлагаар дамжиж гардаг. За энэ зам дагуу бол гарсан гэж бид нар бол энийг бол тооцоолж байгаа. За 16 оны хувьд бол 15 оны халдвар улс үлдэгдэл байсан, байгалийн голомт байсан. А энэ дээрээс бас энд онцлогдоод тэгээ ерөнхийдөө нөгөө эн чинь өвөл болсон малын нөгөө зах зээл худалдаа 8 нөгөө малаа борлуулах үе байсан. Тэгэхээр хүмүүс хаашаа явж ийнэ гэхээр ерөөсөө Улаанбаатарын чиглэлд нөгөө малын түүхийд, малын хөдөлгөөний гол төв замын дагуу мөн одоо ингээд төв замаа төв рүүгээ чиглэсэн юм хөдөлгөөнийг дагаж энэ өвчний тархалт бол явж байна гэж бол бид нар одоо үзэж байгаа. Энэ нь бол ерөөсөө л эцэст малын шилжилт хөдөлгөөн, малчны одоо ухамсар, мэргэжлийн байгуулалт мэдээлэхгүй байгаагаас л одоо гол өвчний тархалт бол үүсэж байна гэж бодож байна. За ер нь өнөөдөр зүгээр энэ дэр тодтогоод хэлэхэд бол манай малчдын үүрэг хариуцлагыг бас ухамсарын төвшингийн энэ одоо аливаа нэг өвчнөд тэмцэх талаар одоо ерөнхий ойлголтуудыг маш сайн өгөхгүй бол тухайн өвчнийг одоо оройтож мэдээлэх мөн одоо нуун дарагдуулах ийм асуудлууд бол бас мэрсээр гарч байгаа. Цэцэг өвчин өөрөө бол бас илрэх шийдэж тэмдэг нь бол тийм амархан илрээд байдгүй. Зарим тохиолдолд бол нэлээд ужиграад энэ төр явждаг болохоор малчид бас тэр болгон анзаарахгүй байжгаад нэлээд дэлгдэг ийм тал бий. Өвчнийг эрт үед нь илрүүлэх, шуурхай хариу арга хэмжээний ач холбогдол, өвчин гарснаар учрах нөлөө, хор ууршиг, өвчин гарах эрсдэл болон өвчний халдвар тархахаас урьдчилан сэргийлэх арга замуудыг олон нийтэд таниулж, сургууль зохион байгуулж, судалгаа тандалт явуулж байх зайлсхий шаардлагатай. Уг өвчний хор хохирлыг мэдсээр байж, мал эмнэлгийн байгууллагын тавьсан шаардлагыг үл тоомсорлон цаг тухайд нь малан вакцин тарилгад хамруул өгөөгөөс болж үүсэх эрсдэл, хор хохирол, туйлын өндөр гэдгийг малчид мал үх хэрэгэд сайтар ухамсарлах нь нэн чухал зүйлээ. Тийм ч учраас үүнийг хууль журамд тусгаж өгсөн байдгийг. Үүнд малчид мал үх хэрэгэд маань өвчний шинж тэмдэг сэжиглэрсэн тухай өөрийн харьяалах мал эмнэлгийн байгууллага болон малын эмчид албан ёсоор шуурхай мэдэгдэх. Дүүрэг, сумын засаг даргын захирамж, мал эмнэлгийн байгууллага, малын эмчийн шаардлагыг бүрэн биелүүлэх. Малын арчилгаа маллага, тэжээлийн нөхцөлийг сайжруулж, өдөр тутмын арчилгаа маллага сувилгааг малын эмчийн зааварчилгааны дор гүйцэтгэх. Малын эмчийн зааварчилгын дагуу өвчтэй мал байсан хашаа байрны бууц, ялгадас, шээс, тэжээлийн үлдэгдлийг шатааж устгах буюу халдвар өргөжүүлэх. Эрүүл өвчтэй малыг хооронд нь холих, малын эмчийн зөвшөөрөлгүйгээр шилжилт хөдөлгөөн хийхгүй байх шаардлагатай. Заавраараа бол одоо хоньны цэцэг өвчин онцлогдсон тохиолдолд тухайн одоо халдвартай малыг бол шууд устгах. За тэгээ бусад одоо 20 цэрийн дэглэм тогтоох, хариуцлага халдвар бүртгэл хийх, урьдчилан сэргийлэх вакцинжуулалтын ажлыг зохион байгуулах гэсэн иймэрхүү дистралтай тэмцэх арга хэмжээг бол одоо авч явуулдаг. За энэ хавар цэцэг өвчин гарлаа гэдэг тэгээд царай хийлгээд яасан. Би тэгээ хүүхэд өвчтэй тэгээд хүн бүлгүй ганцаараа байж байгаа тэгээд тарилга тоглох хийлгэж явахт нь би хийлэхгүй мал ирүүл юм гэж яагаад тэгээ голомтын дундууга тарилга тоглох хийхгүй бол болохгүй гэж. Энийг ер нь цаг тухайд нь хийлгэж одоо энэс одоо хийлгэж ил байх нь зөв юм байна. А тэгэхгүй бол одоо бас л ингээд л мал янз бүрийн юм гарвал одоо энийг мэдээлж одоо тэгж цалин туулгыг хийлгэж одоо ингэж байх нь зөв юм байна. За яг манай одоо энэ тэтгэн голомттой энэ отрын бүсэн нутагтай байсан. Өвд хорой тэр энэ дэглэм тогтоож байсан юм нутагтай байсан. Тэгээ хавар мал төлөлтгнэр зэрэг уцасны гатигдалтаар одоо хаварда руу нүүсэн. Тэгээд нүүгөөд манай мал бол мал төлөлтсөн хойш 5 сарын багцаанд гаруу да. Цэцэг. Тэгээд яаралтай мал юмлээд мэдгдсэн. За харин наны юу вакцин жинхэнэ ирчгээд байсан үгүй. Тэгээд ер дуудаагаагүй орон вакцина хийж л дарсан да. Тэгээ одоо энэ залуу малчид хэлэхэд л одоо малдаа хянал шалгалттай одоо байнгын хариулга маллаатай хянал шалгалт сайн хийдвэл гэж ингэж л хэлэх байна дөө. Тэгээ ямар нэгэн яаралтай одоо мал залуу имэ тиймэ янз бүрийн сэдвийг дэмдэг мэдэгдүүлэл мал имлэг нүүрлийнхэн дасгаал одоо яаралтай хандаж төргөл дараахан арга хэмжээ авч байл гэж хэлнэ. Аливаа халдвар төвчнийг тархаахгүй байх хамгийн чухал арга зам бол мал эмнэлэгтэйгээ ойрхон ажиллаж, цаг тухай бүрд нь мал эмнэлгийн урьдчилан сэргийлэх арга хэмжээ, тухайлбал урьдчилан сэргийлэх вакцинжуулалтад малаан хамруулж байх явдал нэн чухал. Өвчнийг аль болох эрт илрүүлж, шуурхай хариу арга хэмжээг хэрэгжүүлэх нь тухайн халдвар төвчний голомт газар авахаас сэргийлэх, голомтыг устгах, үүнтэй холбоотой гарах эдийн засгийн хор хохирлоос зайлсхийх нэн чухал ач холбогдолтой юм. Хонь ямааны цэцэг өвчнөд тэмцэх, өвчний халдвар гарахаас урьдчилан сэргийлэх арга хэмжээний нэг чухал хэсэг нь мэдрэмтгий малыг вакцинжуулах явдал юм. Мэдрэмтгийн хүрээлэнгийн вирус судлалын лабораторийн гол үүрэг чиглэл нь юу гэхээр Монгол орны нөхцөлд гарч байгаа малын халдвар төвчин тэр тусмаа вирусын өвчний одоо судалгаа шинжилгээний ажлыг хийж онцлох, урьдчилан сэргийлэх арга хэмжээнд одоо заавар зөвлөмж өгөх ийм одоо үүрэгтэй байх ёстой. Хоньны цэцэг өвчин бол 2007 онд Сүхбаатарын аймгийн Асгахта төвшин ширээ, баруун урт, за тэгээд нааш одоо Хинтээ аймгийн Галшар, Төв аймгийн Баян жаргалан, за ингээд Налаахын чиглэл, Хинти, за ингээд баг Улаанбаатарыг тулж иртрээ энэ өвчин бол гарч ирсэн. За тухайн үед бол гол одоо тэмцэж байсан арга нь юу гэхээр вакцины одоо боловсроод одоо вакцин бол хийж одоо сэргийлсэн. За энэ вакцин бол 1972 3 онд Сонгоны бие үйлдвэрийн вирус судлалын цехэд төрийн шагналт Хөдөлмөрийн Баатар Хөрөндөгөө энэ вакциныг одоо хийж нэвтрүүлсэн байдаг. За энэ вакцин бол ерөн одоо таригдсан мал жилээс жил 6 сар хүртэл одоо дартлаа тогтдог ийм өндөр чанартай идэвх сайтай ийм вакцин. Одоо 2007 онд бол бид нар ерөөсөө цэцэг гарлаа гэсэн тэр тухайн голомтыг тойруулаад бас л нэг 10-аас 20 хоногийн дотор бол вакцинжуулалтаа хийсэн. Тэрүүгээр бол бүрэн таслан зогсоож чадчихсан. Тэгсэн чинь энэ жилийн хувьд бол вакцин бол одоо технологийн горим бол алдагдаагүй хийгдсэн. Одоо тэр хийсэн малуудаас маань ахаад 5 сар хүрэхгүй хугацаанд дахиад эд цэцэг өвчин илрээд байгаа. Тэгээ энэ зүгээр би бодож үзэж байна. Л да энэ вакцины үйлчлэх хугацаа наашаа байна. Нэгдүгээрт, хоёрдугаарт энэ өвчний үүсгэгчийг дахиж шинжил судалмаар байна. Тэгэхгүй энэ хуучин гарч ирсэн одоо энэ өвчний цэцэг өвчний вирус биш үү? Бүр шал өөр болоод байх шиг санагдаад байна. Хонь ямааны цэцэг өвчний эсрэг вакцин маань болохоор урд нь болохоор зүүн талаас улсаас ирсэн идэвхжүүлсэн ирсэн вакцин хэрэглэдэг байсан. Одоо эргэлж байгаа энэ вакцин болохоор 1978 оноос судлагдаад 80-ад оны гарсан эсийн үсгэрт вакцин байгаа. Энэ вакцин болохоор 1985 онд олон улсын үзэсгэлэнгийн алтан медаль авч ясан, бүтээлийн алтан медаль авч ясан ийм вакцин байгаа. Энэ вакцин болохоор бүтээгдэхүүн бол одоо хурганы цэцээ ашигладаг. Тэгээд хурганы цэцээ ашигладаг болохоор бүтээгдэхүүн байна. Жилдээ манай яг цехийн одоо багтаамжруулахдаа жилдээ нэг 5-аас 6 сая тонн вакцин үйлдвэрлэх боломжтой байгаа. Урд нь бол одоо хуучин болоод нэг жилдээ нөөцийн вакцин гэх нэг 50 мянган тонн вакцин л үйлдвэрлэдэг байсан. Хонь цэцгийн вакциныг манай дотоодоо шалгаад сорилтын дүн гэж гаргадаг. Тэгээд сорилтын дүнгээр тухайн вакциныг ямар үзүүлэлтийг үзсэн бэ гэдэг нь гадаад байдал, өнгө, механик хойлц, ариун чанар, хорон чанар, идэвхт чанар, үлдэгдэл чиг гэсэн үзүүлэлтийг л Монгол улсын стандартын дагуу шалгаад үр дүнг нь манай лабораториуд гаргасан байна. Яг энэ бол хонь цэцгийн сэргийлэх амьд вакцины 109 дугаар сувралыг Монгол улсдаа шалгасан сорилтын дүн байна. Тэгээ энэ вакциныг бид бас вакцины маань чанар одоо ямар шаардлага хангаж байна вэ гэдгийг олон улсын лавлгаа лаборатори энэ Панвак гэдэг энэ Өмнөд Африкт байдаг лавлгаа лабораторид яваад шалгуулахад бидний үзүүлсэн үр дүн энэ лабораторийн үр дүнтэй адилхан гарсан. Тэгэхээр одоо бидний Монгол улсад үйлдвэрлэж байгаа хонь цэцгийн сэргийлэх энэ вакцин маань олон улсын шаардлага хангаж байна. Энэ Монгол мал эмнэлгийн эмийн сорилт баталгаажуулалт улсын лабораторид хэрэглэж байгаа технологи нь вакцины шалгах технологи нь олон улсын түвшинд байна гэдгийг л маталж байгаамаа. Малын гоц салбарт хонь ямааны цэцэг өвчний голомтыг бүрэн хяналтанд авч дахин дэлгэрүүлэхгүй байх тал дээр Монгол улсын засгийн газраас чухам ямар бодлого чиглэл баримталж байна вэ? Монгол улсын хэмжээнд одоо тухайн өвчнөд тэмцэхэд одоо Монгол улсынхаа газар зүүн байрлалаар бүсчлээд 3 одоо бүсчлэлт байгаа. Цэцэг өвчний вакцин тавьдаг эрүүл бүс нутаг, хамгаалтын бүс, одоо эрүүл бүс нутаг гэсэн одоо ийм гурван одоо бүсчлэлээр цэцэг өвчнөтэй бид одоо тэмцэх арга хэмжээг хэрэгжүүлж байна. Тэгэхээр бид одоо цэцэг өвчний нөхцөл байдалтай уялдуулаад стратеги одоо шинжилэн боловсруулад 2020 он гэхэд цэцэг өвчнөөс эрүүлжүүлэх эрүүл бүс нутаг болох ийм одоо арга хэмжээг авч хэрэгжүүлж байгаа. Монгол Улсын засгийн газраас малын гоц салбарт цэцэг өвчнөд тэмцэж дотоодын нөөц боловсролыг ашиглан боломжит бүх арга хэмжээнүүдийг хэрэгжүүлж байгаа төдийгүй олон улсын байгууллагуудтай хамтран ажилласаар л байна. Монгол Улсын засгийн газар нэгдсэн үндэсний байгууллагын хүнс хөдөө аж ахуйн байгууллагатай хүнс хөдөө аж ахуйн салбарт өргөн хүрээнд хамтран ажилладаг. Баярлалаа. Та бүхэн мэдэж байгаа байх л да. Нэгдсэн үндэсний байгууллагын хүнс хөдөө аж ахуйн байгууллага нь хөдөө аж ахуйн яамдын хамтын ажиллагаа байдаг бөгөөд төв нь Италийн Ром хотод байрладаг. Манай байгууллага нь Монгол Улсын засгийн газрын хүнс хөдөө аж ахуй болон ногоон хөгжлийн бодлоготой нийцүүлж маш ойр хамтын ажиллагаатай ажилладаг. Энэ хамтын ажиллагааны хүрээнд Монгол Улсын мал эмнэлгийн салбартай олон зүйл дээр хамтран ажиллаж байна. Тухайлбал цэцэг өвчний нөхцөл байдал хүндэрсэнтэй холбоотойгоор Монгол Улсын засгийн газар нэгдсэн үндэсний байгууллагын хүнс хөдөө аж ахуйн байгууллагатай хамтран хонь ямааны цэцэг өвчнийг хяналтанд авах хамтарсан хамтын ажиллагааны МОН 36 Т3 төсөл юм. Уг төслийн хүрээнд вакцинжуулалт, ариутгал халдваргүй вакцины хүйтэн хэлхээ, вакцины чанарыг олон улсын лавлгаа лабораторид шалгуулах, мөн өвчний дунд хугацааны стратеги, бэлэн байдлын төлөвлөгөө боловсруулах, зарим төрлийн чадварчуулах сургалтыг зохион байгуулах зэрэг ажлуудыг хийж байна. Дээрээс нь Монгол улсын бүгд найрамдах Хятад улс, Оросын холбооны улс, Монгол улс хамтарсан одоо хил дамжин халдварлах өвчнөд тэмцэх гурван улсын хамтарсан төслийг хэрэгжүүлэхээр одоо ингээд ер нь бол одоо 2017 оноос 2020 оны хооронд хэрэгжүүлэхээр төсөл ерөнхийдөө бэлэн болоод ингээ 2017 оноос энэ өвчнөд тэмцэх гурван улсын одоо төсөл хэрэгжинэ гэж ингэж ойлгож байна. Хэдийгээр мал сөрөг төрийн хамгаалтанд байна гэж Монгол улсын үндсэн хуулинд заасан байдаг ч гэлээ. Мал амьтны гоц халдварт өвчнөөс урьдчилан сэргийлэх, голомт харсан үед хяналтанд авах, голомтыг устгахад мэргэжлийн байгууллагуудын ур чадвар оролцооноос гадна өмчийн эзэн болсон малчин таны оролцоо хамгийн чухал гэдгийг ухамсарлах нь зүйтэй.